Сайн байцгаана үзэгчдээ. Учиртай барилгын нэвтрүүлэг маань эхэлж байна. За одоогоос 4-5 жилийн өмнө Universe Best Song гэдэг тэмцээн та биднийг бас шоуулж байсан. За одоо болтлоос та бидний дунд гарч байгаа шинэ Universe Best Song нэвтрүүлэг эхлэх гэж байгаа юм байна. Тэгээд өнөөдрийн зочноор хөтлөгч хулан гаан эрдэнэ. Энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа тийм ээ. Энэ өдрийн мэнд сайн байна уу? Шинэ оны мэнд. Шинэ оны мэнд. Ичэнэс харуга хими чөнэс сайн гоё. Universe Best Song чинь одоо хэдэн хөтлөгчтэй болж байна? Өнгөрсөн жилээс эхлээд та хоёр хөтлсөн. Өнгөрсөн жил нийт 6 шинэ залуу хөтлөгч. Бүх зургуулаа юм. Тэгээд энэ жилээс бол яг хав өнгөрсөн жилийн 6 хөтлөгчтөөс 3 нь үлдээд Sendman, Холон, Би. Тэгээд дээрээс нь манай одоо Universe Best Song гэдэг нэг загламаасан хөтлөгчд болох одоо Ануш Хотгогч хоёр маань нэмэгдээд энэ жилийн наад нь 5 хөтлөгчтэй. Аа зөв зөв зөв. Уул нь Ануш Откойч ойлох нь гэсэн шүү дээ. Хойлнаас. 5 жил хойлох нь авсан. Та нар чи яаж анх хөтлөгч боллоо? Дуулдаг байл. Зэндминийг бол би дуулдаг гэж бодчих. Universe Best Song-д ороод хүмүүсээ тэндээсээ гараад хөтлөгч болсон тий. Тийм. Би бол анхнаасаа л хөтлөгч байсан. Юу яг одоо сургуультаа сураад UBS-дээ дадлаг гэж орж ирээд тэгэхний 100 сэтгүүлч. Анх бол сэтгүүлчээр орсон юм. Сэтгүүлчээр ажиллаж байгаад сүулдэ хөтлөгч болоод тэгэл Universe Best Song надад интрийг хөтлөж эхэлсэн. Ганаг асуумаар. Гана Universe Best Song хэдэд орсон гэсэн? 11. 11 тий. Universe Best Song 11 гэж болсон юм уу? Тий, 2011. Аа, гайхлаа шүү дээ. 11-ийн жилд авчихсан яа. Тэгээд за 11-д орсон гэдэг чинь хэдэн юм бэ? 3. 3 нь уу? Universe Best Song 3. За ингээ ороод 25-д орсон тий. 25-д үлдлээ. Гана бол мэдээж Монгол улсын дуучин болно гэж харсан баг тий. Монгол улсын хөтлөгч болсон явж шүү дээ. Тий. Universe Best Song мэн одоо 5 дахь жилдээ явж байна уу? Одоо 7 дахь жилдээ. 7 дахь жилдээ явж байна. Цаг хугацаа хурдан байна. 7 жилийн өнгөөс юу бийстэй юм баггүй. Тэр чинь юу яа та? Бас яваад байгаа нь арахгүй л юм байна л та тий. 7 жил боллоо. Чи одоо жил болгон шилдэг 25 гэж харагдаж шүү дээ. 25, 15, 16. Хизээ 15 гэж харсан бай. Өнгөрсөн жил. Өнгөрсөн жил 15 гэж харсан уу тий. Яга тоог нь зөвлөсөн. Аа яхав тэгэл тэр тодорхой шийдвэрүүд байдаг л ахта. 9 10 11 он а 12 он ингээд 25-ыг авсан. Шилдэг 25. Тэр дотор ч юм бол яг хүн нэг бүрсэн тоолох юм бол тэр дотор ч нь хоёр хамтлаг байна гэдэг юм уу. Ингээд явах орчин нэг 30 гаруй хүүхэд байгаад байгаа байхгүй юу? Шилдэг. А яг тэгээд хамт нэг одоо нэг 5 гишүүнтэй нэг хамтлаг чинь нэг л шилдэг оролцогч гэж үзэн шүү. Тэгээд үндсэндээ 25 гэж байна. Тэгээд 13 оноос эхлээд шилдэг 15 оролцогч, 16 оролцогч гэдэг. Сүүлийн жилүүдэд бол одоо яг ялцчих тасралт 15 оролцогч байна. Би сонсогч, би одоо хэрэглэгч гэдэг утгаар асууж байгаа. За Universe Best Song бол одоо үйлдвэрлэгч гэж байна тийм ээ. А Монгол улсад чанартай дуучин гарах гэдэг. Жил болгоо 25 гарч байна. За би яг үнэхээр хэрэглэгч хүн тийм ээ. Би эндээс бол цэлмүүнийг таньж байна. За сүүлд хишиг далай гэж таньж байна. За 2 байна уу. Тэгээд нөгөө нэг Holy Dolly гэдэг дуулаад байгаа зал. Ингээ 3. Жил болгоо шилдэг 25 Монгол улсын шилдэг 25 дуучин гэх. Механик гэж таньх уу? Механикийг тань дээр. Аа, физикийн анхны хүмүүсээс бол яг мэдчихэе. Аа. Цэлмүүн байна. Механик байгаа тийм. Механик нэг байгаа. За тэр нэг сэтгэлээ би гэдэг нэг дуучин байдаг. За ганц л дууд болсон баг. За тэрний дараа нэг 2 3 дуучинтай хамтар дуулсан баг. 25 25 25 энэ ч 70 100 гарцсан юм шүү. Шилдэг 100 дуучин. Хаана явна? Бүгд тээр яг дуулж байна. Дуулж байгаа. Ер нь бол 100-ийн хин дуулж байгаа. Тийм. 80 ихээр чанартай болж байна тийм. Дуулж байгаа. Чанар бол байдаг. Тэрнэр бол ингэдэг байхгүй харин яг яалтчгүй сонсогчдын зүгээс юм уу хэрэглэгчдийн зүгээс нь асуултууд байдаг. Жийл болгоо ингээл яг 25 хүртэл нөгөө үед нь хайч чадчих гэдэг юм уу тийм. Энэ бол хийгээд яваад байгаа. Одоо жишээ нь Монгол улсын филармонд яг 30 дуучныхын дийлэн бүртгэлт нь манай Universe Best Songs наад мэд шилдэг оролцогч байна. За яалтчгүй одоо Holy Dolly бол сая бол одоо надтай ер нь санал нийлгэл баг манай үзэгчид тий. Holy Dolly бол одоо цөм авлаа шүү дээ. Holy Dolly цөм авч яах шиг үү? За тий. Гих мэдчил уран бүтээлүүд бол бүгдээр хийж байгаа. Тэгээд тэрний ажгаар мэдээж хөв хүнээс шалтгааллах зүйлүүд байна тийм үү? Түүнээс бас нэг уран бүтээл хийхгүй байгаа хэсэг бүлэг хүмүүсийг Universe Best Songs наадам руу буруутгах бас болохгүй л дээ нэг талаараа. Яг ингэж бодохгүй юу? Үйлдвэрлэж байгаа, үйлдвэрлэж гаргаж байгаа. Тэгэхээр Universe Best Song энэ 25 хүн ээ. Зүгээр л ийм 25 он шүүл хайчих юм. За яг кино тоглуулж байгаа тийм. Кинонд 25 оныг заавал оруулдаг хоггүй. Заавал нэг дүрт оруулах. Эсвэл цаана нэг шалны модер ингэ зогсдаг юм. Заавал оруулах юм. За ингэ гаргалаа.
заамын 25 дуучны хармаар гэдэг. Тэгээд UBS нь ингээд хайчдаг юм. Гүштэй. UBS нь харин одоо яг ингээд тухайн хүний хайгуун байна л да тийм. Хайгуун шиг байна. Тэгээд янз бүрийн одоо бид нар чинь ингээд баяр ёслолуд монголчууд айгүй ихтэй. Тэгээд ер нь бол ямар нэгэн баярын нэвтрүүлгүүдээр бас universe based songs надаас тухайн гарсан уран бүтээлчд маань байнга оролцож байдаг. Ер нь тэгэл тэднэрийнхээ бас хөгжүүлсэн одоо нийгэмд одоо энэ чинь бүтээгдэхүүн гаргаж яах гэсэн штэ. Тэрийгэ борлуулахын тулд бас сурталчилгаа хийх хэрэгтэй. Сурталчилгааг бол тэр залуу уран бүтээлчдэд зориулж UBS Leeds ер нь бүхэл одоо 3 эфир энэ 3 эфирээ хамгийн одоо нээлттэйгээр тавьж өгдөг хүмүүс бодвол тэгэл уран бүтээлчд л байгаа л да. Тэгээд бусад цаг үед бусад зах зээлд одоо бусад телевиз дээр ирлээ гэхэд бол ингээл эфирийн цагийг үнэлдэг штэ. Ямар нэгэн сурталчилгаа гэл галзандаа их мөнгө олоод явчихдаг. UBS Leeds бол ямар ч одоо орлого авлага байхгүйгээр яг уран бүтээлчдэл борлуулах тал дээр бол ажилладаг. Энэ жил 15-5 болох уу? Багасах уу илүү? 15 бол 15 хэр байхгүй. Зя мэдээж social network гэдэг те олон нийтийн мэдээлэл хэрэгслийн интернет гэдэг юм чи их хөгжсөн. Universe based зон анх их таашаал хөтлөгс. А яванда магадгүй их шүүмжил гарч ирсэн. Гэхдээ 25 мөнгө гаргаад жил болгон хийх гэдэг юм завсруулж болдгоо юм. Юу мөнгө олох гэдэг юм шүү. Тэ. За жишээ нь рагу хөтлөгчвөл шүүхчвөлээ. Заавал тэгэл араас нь дөнгөд рагу гоё явуулангуута рагунч муулаад түгүү зөрүүлээ нөгөө хүмүүс нь ч гэсэн муулаад хоорондоо таарахгүй болоод явуулчих. Дүнгүүтээ яг адилхан нэг монгол хэлэндээ муу шүүгч авчрыг тавьчих юм. Ямар учиртай байдгийг юм бэ? Аа яг хөө тэр за тий дараалал нь хариулна л да. Аа ингээл юм жил болгон 25 хүнт гаргаал хайчдаг юм уу те. Тэгж ойлгол өг. Тэр бол үгүй байхгүй те. Одоо юу гэдэг чи 2009 оны шилдэг 25 тагаа биднес өнөөдрийг өнөөдөр хүртэл нэвтрүүлэлт оролцуулаад ч гэдэг юм уу. Одоо ахаад бас нэг шинэ CD-ийн сумгийн ажил эхлэх гэдэг ч гэдэг юм уу те. Ингээл юм уялдаа холбоотой байнгын ажил бол хийгдэл явж байгаа. Байнгын уран бүтээл бол хийгдэл явж байгаа. Тэр тал дээр бол хэвээр тийм байхгүй шүү гэж одоо те өөр аль юусаар хэлмээр зарим нэг хүмүүс бол яг те аа нэг жоохон сөрөг талаас нь ярьдаг ч юм уу. Тэрийг бол мэдэн сонсч л байсан. Аа шүүгчийн хувь дээр бол тухайн үед бол яг рагу шүүгчд бол хөөхн одоо хувь асуудал дээр ямар асуудал гарсныг бол биднес бол яг сайн мэдэхгүй. Аа тэр гараад исэн сенсацыг ярьж ах шиг. Тэр сенсац дээр бол нэг талаас нь зөвтгөл ирсэн шүү дээ. Рагугаас өөрөөс нь аль биесэн. Хөрхөн охтууд муу дуусан тэнцэд идэг ч үнэн үү? Тэр их шүүгчдээс асуусан дээр ах вилав тэгэж анзаарч байгаа юм байна. Үгүй тэгвэл буруу хараа хариултуулаа шүү дээ. Урлагт нэг юм байдаг шүү дээ. Урлагт арын халуу байхгүй гэж. Аа. Мянга сайхан байгаад яах юм бэ? Аа. Нэг дуу амьдэр дуулж чадахгүй хүн шилдэг түлтэйгээд яах юм бэ? Тийм биз дээ. Тэг тэр хүн яаж хоол олж идэх юм үргэлжлүүлээд тэр хүнд яг сэтгэл зүйд нь ховонд нь гоё л байдığım аа. Тийм биз дээ. Тэг тэндээс чинь мэдээ шилдэг 25-аас тухайн онд гарч байгаа шилдэг 25-аас үзэгчд юу арах вэ гэхээр нэвтрүүлгийн чанарыг хараа. Харна. Шүүгчдийн чанарыг харна. Оролцогчдийн чанарыг харна. Тийм болохоор тийм хүн гаргаад яах юм бэ? Тэр бол удлаа. Яг жил болгон явж байгаа 7 жил явчлаа тий алгасаагүй жил алгасаагүй яг тодорхой нэг хэмжээнд нэг өөрчлөлт гараг байх яг рагу өөрчлөгдсөн баг тий одоо үзэгчд багсаад байгаа юм шиг санагддаггүй таа нар шүү айгүй шүүмжил гарч энэ дээр ямар нэг байдлаар давуу тал эсвэл өмнөхөөс өөр болно гэсэн амлалт ч юм уу тийм зүйл юу тий усоо тэрэн дээр би нэг тайлбар хэлмээр санагдаад байт юм аа өнгөрсөн жил 6 залуу хөтлөгч гарч ирлээ. Өнгөрсөн жил Universe Based Songs наадам зохион байгуулалт гэдэг шум сенсац яваал үздэг үзэгчд нь хүлээлт үүсгээлтэй. Наадам эхэлсэн нөгөө нэг 5 жил хөтлөсөн утга ануш нь байгаагүй харин бүр эсрэгээр 6 нэг юм залуу хөтлөгч гараад ирсэн. Яг уу дэлхийн хин нэг юм зармийн нөхөрдөж, зармийн хайрлаж тэ нэг юм жоохон настай хүмүүс нь ч байдаг юм. За нэг үе тэнгийн охтууд нь өөрөөр харчих гэдэг юм уу тэ. Гэх мэтчлэн олон өөр өнцгөөс харсан олон нүд байсан баг. Тэрний хажуугаар юу байсан гэхээр одоо л сайн мэдэн муудаг л байсан шүү дээ. Аа. Энэ тэр нь тэгээд энэ ингээд энэ ингэж яриа тэр нь тэгээд энэний өмсөн зүйтсэн тэрний энэ тэгж ярддаг шүү дээ. Ярддаг л аахгүй. Хин бэ? Хин яриад байна. Оо тиймэрхүү мас бол байна. Тийм тэр бол хүн болгом мэдчихэе. Үзэгчдийн дунд гэдэг нь. Тийм. Хамгийн гол нь тэр нь тэрийг би хараад олзуурхаад байгаа аахгүй. Тийм. Ягаад тэр вэ шүү дээ. Хүн чинь муулсан юм а дараа нь эргэж хардаг аахгүй. Заавалчгүй. Бид нс нэг талаараа бол яг би нэг талын жоохон дүйл гэж ярьж магадгүй л дээ. Нэг талаараа муулагдаад тэрийн заа яг муулах биш юм ахи шүмжлэгдээд байна гэдэг бол хүмүүсийн анхаарлын төвд байна л гэсэн үг.
тэр хүний өмнө байгаа учраас тэр хүн биднүүсийг харж нэг талаараа шүмжлээд байна л гэсэн. Тийм болохоор үзэгчд буурсан гэдэг дээр бол санал нь хэлэхгүй. Яг нь ямар нэг байдлаар гэхдээ үнэхээр үзээд бухимдаад байгаа хүмүүс идэх шүү дээ. Жишээ нь ямар нэг юм дээр ч юм уу ингээл нэг орж ирэл нэг аюу шараа ямардаг шүү дээ. Тэнгүүт нь би үзмээр байгаа бол учраас чаддгүй байхгүй. Аа. Аа тагонд орж холоо сонсч байгаасаа. Тэгээ хэцүү юм дээр хөөдөг. Тэгээд энэ дээр асуухад бас нэг бас сенсац гарч ирсэн. Сэтгэл мэдрэлийн өвчтөд хүүхдийг нэвтрүүлэгтээ оруулад зургатаар гаргачаад дөнгөөтэй тэрийгэ дараа нэтэр цацсан. Ийм сонссон та нар? Сонсоогүй мэн. Юу вэ? Сонсоогүй. Тэр бол Universe Basics надад хэлдэг. Төби орно төб. Гэхдээ адилхан Libes Libes одоо туран гарч байгаа. Уран бүтээлийн хэлбэр. Бид нэр одоо өөрийгөө сорих гээд үзэхэд авьяасаа бас чадуулах гээд өөрийгөө бас үзэхэд ирсэн оролцогчдыг бол бүгдэн л одоо нээлттэйгээр хүлээж авдаг. Бид нар дээр ямар нэгэн тийм шалгуур, цензур 16-аас дээш настай байх ёстой л гэдгээс биш, өөр бол ямар нэгэн тийм одоо цензур байдаг. Би комментүүдийг харж исэн байхгүй. Энэ хүн тэнэг үеж болно тий. Хүсэд орсон байж болно. Заавал энийн ахин дахин интернет тавиал, шеэрлэл ийм байгаадах ямар хэрэг байсан гэдэг. Тэгээд интернэтэд тавьсан хүмүүс нуран бүтээлчд биш шүү дээ. Яг ингэж одоо сэтгэлдээ хилж байгаа, эсвэл одоо муулж байгаа үзэгчд тэрийг өөрсдөө тавьсан. А тий, тэр ч юм тий, юу гэсэн шүү дээ. Зургатнаас авсан бичлэг гэсэн шүү дээ. Тий, зургатнаас хийсэн байсан байхгүй. Тий, зүгээр нэг үзэгч. А тэгээд яг нэг талаараа ярихад тэр ардчилсан нэг юм ардчилсан шоу тэр хүн тийм байна уу? Өнөөдөр яг тэр тайзан дээр гараа өөрийгөө үзүүлэх театрын урлагч юм уу, жүжиглэх хүсэл сонирхолтой хайртай л болвол бол асуудал биш байх. Тэрнэр бол юу гэдэг чимдээ нэг талаараа энэ хүн ийм учраас оролцохгүй гэсэн зүйл байх бол нэг талаараа утгагүй байх. Тэгэхээр өөрөө бол эхний шатныхаа даалгаврыг буруу л ойлгосон юм биш үү? Өөрийгөө танилцуулна гэж бодсон, өөрийгөө л танилцуулсан. Дээрээс унцсан юм байна. Арина хчээ би ингээд тэнцүүлчихээш ганц удаа гууж ингээл. Рагу намаа тэнцүүлээч гууж ингээл. Тэгээ дундаж дуулаад тэгэнгүүтээ ингээ 25-д орцсон байдгүй. 25-д үлдсэн хүний тухайд энэ ямар сэтгэлээ. Яг үнэгээр нь хариулъя. Хүн болгон өөр нэгэн ертөнцийн байдаг. Хүн болгон өөр нэгэн дуулах арга барил маниартай байдаг. Тэрэнд автдаг шүү. Тийм учраас 25 дотроос энэ муу дуулдаг, энэ сайн дуулдаг гэж шүүгээд ирэх юм бол буруу. А нэг талаар бол яг хуу муудуулдаг сайн дуулдаг гэдгийг яг мэрэгжлийн үүднээс ч гэдэг юм уу те за нэг амьсгааны задрагаа өнгө тоон хэмжээч байдаг юм уу тэрүүгээр байж болох байх. А гэтээ нөгөө талаар болохоор манайхан яаж энэ муу гэдэг ихэр харьцуулт хийгээд байдаг юм. Хаанд нь харьцуулж юусоо болохгүй шүү дээ. Хоёр өөр хүн. 2012 онд шүүгч Толгон ташу Толгахтай бид хоёр нэг уран бүтээл хийгээд хөдөө явсан. Тэгээд бид хоёр яг энэ дин сэдвэр ярилцсажсэн л та. Тэгэхэд мань хүн юу гэж хариулсан бэ гэхээр Universe by Songs наадамд нэг л нэг тийм ахуул юм уу те? Нэг л нэг тийм ар үрийн хаалгач байдаг юм уу? Нэг л нэг тийм ах дүүгийн хүүхэд байдаг юм уу? Нэг удаа ийм юм болж байгаагүй. Нэг удаа ийм юм болсон бол энэ тэмцэн чи өнөөдрийг хүртэл ингэж явахгүй байхгүй. Бид хоёр хоёулахна сууж ярилцаж байгаа надад тийм хэлжсэн. Тэр үл ялцчихул үнэ. Өнөөдөр нэг тийм нөхөр орж ирэл те. 4-5 шат гоо юм гэдэг бол бас хэцүү шүү дээ. Тэр хүн бас нэг юм байна. А мэрэгжлийн шүүгч нар сууж байгаа учраас мэрэгжлийн үднээс шүүлтэй явуулж байгаа. Мэрэгжлийн үднээс харж байгаа. А түүнээс бүр аа бахгүй нөхрийг бол хэцүү шүү дээ. 3-р шатнаас хойш тэгж гоож ясныг бол санахгүй байна. 1-2-т бол яг хүн чинь нөгөө нэг олон камер харна, сандарна. Тэгээ ийм гэрэлтэй, ийм том студиуд ороод шүүгчдийн үдийг хараад бол сандраад өөрийгөө үзүүлэхгүй байж болно гэдгийг шүүгчд ч тэр уран бүтээлчд ч тэр яг ойлгоод 1-р шат, за 2-р шат байж болно. 3-аас хойшоо бол одоо ээ аха их чи гэсэн юм бол. Тэр чинь шатууд нь 1-2-3 гэхээр зөвхөн шүүгч шийдвэр гаргаж байгаа. Зөвхөн шүүгч шийдвэр гаргаж байгаа. Өнгөрсөн жилээс бас ард түмний санал шүүлэг орж ирээд. Одоо нөгөө их олон коммент та сошиал ертөнц өөр чинь. Одоо best of best-ийн ха шилдэгүүд юм. Facebook-т нэг 5000 найцтай бол явах нэ. Facebook 5000 найцтай. Аха. Баяр явах шүү дээ. Баяр цингэл 20000 найз үзэх тий. Гэдэг дэр ийм тайлбар өгч болох шин. Аа. Даваа тол байгаа болов уу гэж би бодохгүй. Энэ жил ч юм уу тий. Яг хэн мэдээж баг хэмжээний бол даваа тол байна шүү дээ мэдээж. Тиймээс тээ. 300 цаа нэг 500 найзтай хүний хүний хажууд 5000 найзтай хүн бол яаж ч утсан. Дор эж нэг 5 лайкны зүрэг бол гарах нь ойлгомжтой л байна л да.
Universe Space Song 7 дахь жилдээ үргэлжлэл чинь дараа жил мэдээж үргэлжлэх байх баг тийм үү зогсохгүй хизээ зогсохгүй жил болгон 15 25 энэ дээр харин би нэг тайлбар хийсүүлээ хийгээд байгаа л та 16 атнууд айрам гэж бид мэс чигс ярьж байгаа хүмүүс чигс сонссон баг мэдчихлээ баг 9 настай байсан хүүхэд анх Universe Space Song 2009 наад мэд зохион байгуулаад 9 настай хүүхэд ингээд үзэж исэн бол өнөөдөр 16 7 та болсон тий өөрө оролцогч нь болсон баг Тэрийг 6 жил хүлээсэн байна. 7 жил, 5 жил, 4 жил, 3 жил. Аа, өнгөрсөн жил 15 таа байсан хөх энэ жил орох хэрэг нь бүрдээд орж байна. 1 жил хүлээсэн байна. Жил болгон 16 нас хүрч байгаа айрам байгаа хөх. Аа, зөвхөн ганцхан бас нэвтрүүлэг зогсохгүй гэдгийг 16 наснуудын айрам гэж тодтогдоод байгаа тэр наснуудаар бас зөвлөж болохгүй л дээ. Нэг талаар манах бас их сайхан дуу чаар төмөйн. Насны хязгаарлалт 16-аас дээш болохоор өндөр наснууд маань ч орж ирдэг. Залуучууд маань ч орж ирдэг. Мэргэжлийн сургуулиас ч орж ирдэг. Оролцогчдын тоо бол буурдгууд бас бид бүхэн бас хийж байгаа ажиллаараа баярлагдав. Энэ ажил дээр бас ингэж ажилласандаа бас маш их баярлалаа. Одоо Universe Space Song бүртгэл нь явж байгаа тийм. Бүртгэл нь явж байгаа. Бүртгэлийн хэмжээнд дүр үү? 5000 дүр. Хэдэн хүн бүртгүүлж байна? Universe Space Song нэгээс хойш ер нь рекорд нь хэд байна? Нэгээс хойш 800 байдэ. 800 хэдэн юм бэ? Танаа. Манай онцом үсэнцэд авсан шүү. За, чи 800 5000-аар үржилдэг шүү. Энэ жил юу гэж нэг оролцох юм шиг байна. Энэ жил яг одоогийн байдлаар бүртгүүлсэн байгаа 600 хүн байна. Аа нэг 700 гарч байл үү дээ. Одоо нэг үлдсэн хугацаанд. Гэсэн ерөнхийдөө баг хцаа тооцоол бай. За, тэгэл нөгөө 25 хүнтэй олон танилцуулах гал идэх. Тийм харуулж байгаа болол. За, тэгэнгүүтээ Canon тоглоулаад тэр Canon одоо яг нэг мэрэгжлийн хүмүүс нь үзэхэд хэрэг үйдэг юм бол яадаг юм бол гэж шүүмжлэл хэрэг ирдэг юм. Тэгээ Canon-ийн хувьд чанар нь хэрэг болж байгаа юм бол гэдэг. Тэр кино ямар учиртай зүгээр л Universe Based Song-ийн зөвхөн 25-ыг харуулах гэсэн зүгээр promotion төдий юм уу? Эсвэл яг кино урлаг гэдэг талаараа их чанартай бол кино болох гэж гаргаад байгаа юм уу? Promotion тэгж хийдэг бол сайхан л шүү дээ. Нэг талаараа нөгөө талаараа юу гэхээр гол дүр гэж байна кинонд ч бас нэг англил туслах дүр гэж байна. Аа нин нөгөө хэлэхэд бүр хэмжээний уран сайхны киноны 50% ч юм уу 40% масовк нь явсан гэж байна ч юм уу те. Аа гэдэг утгаараа. Мэдээж юу гэдэг чинь оо манай 25 юм чинь аа байлгүй бүгдээр орно гэсэн юм бол байхгүй шнэ тийм эс тэр дотор ч бас нэг англил хийн англи явагдан шалгуур явагдан цензур явагдан мэрэгжлийн үнийн авчирна те. Аа нөгөө нэг шалгуурын явуулна шүү дээ. Энэ яах нү их нү итгүүд хийлгэж үзүүлэн ч гэдэг юм уу те. Гэж дотороосо англиж ялгана. Шигшин гэдэг юм уу. Тэгж ягаад өөрийнх нь тохирох дөрүүдийг өгнө. Цохиолын дагуу. Цохиол бол наан нь бол мэдээж гарсан байх шээ байж штэ. Тэгж ягаад уран бүтээлтэй ажилла. Одоо жишээ нь манай одоо энэ сүүлийн үед хийгдэж байгаа уран сайхны киноны хувьд ярихад бол гол дүрд нь бол нэлээд сайн. Тухайн одоо оныхоо шилдэг хүмүүстээс дундаас нэлээд сайн гэсэн хүмүүсийг сонгож авч тоглуулдаг юм уу те. А түүнээс хамаагүй нэг тийм бол байхгүй шээ. Нэг талаараа промошн хийх гэдэг ааш юм шиг. Тийм бол ахгүй яг тэгэхээр мэдээж мэрэгжлийн төвшөнд ажил явагдаж байгаа учраас Тийм учраас нэг тийм тоглоом шиг нэг юм бол байхгүй л дээ. Одоо энэ 3 сарын 8-нд за UBSL 2012 оны Universe Based Songs Naadmi шилдэг оролцогчийн тоглосон Содура гэд шин кино нээлттэй их гэж байгаа. Нэг нээлттэй хийсэн санагдаад байгаа байхгүй. Тэр нь одоо энэ 3 сарын 8-нд болох гэж байна. Нэг кино театрыг гараагүй л Содура чинь. Гараагүй. Гараагүй. Ерөөсөө гараагүй тий. Тийм үү. Бүгд хоёр нэг хөв тий. Бисэн хүмүүсийн бас шуум их буруу яваадаг шүү. Содура кино гараа тэгээд алдаатай болоо буцаагдаа тэгээд засагдаа дахиад гарч байгаа. Гүг ер нь дэлгэснэ бол ерөөсөө. Ерөөсөө гараагүй. Ерөөсөө гараагүй тий. Нэлтэж яга ингэж утсан юм. Уул нь 100 яваал фүг гэл намар гарч идэг шүү. Гой юм үзүүлээ л та. Аха. Чамартай байя л та. Тий. Аха. Олон усад соё л та. Энэ жил гадаад улсаас дуучид орох уу? Магадгүй өөр сенсацтай ч юм уу. Африкаас хүн ирэх үү? Африкаас ирсэн шүү дээ. Ирсэн үү? Ирсэн. Аа за за за. Сэрүү Африк хоол яссан. Шилдэгт үлдсэн шүү дээ. Тийм үү? Эсвэл ингээд нэг ависта биш бахт нь ингээд яг олоос ирсэн байх гэж өрөвдөж тийм үү? Тийм байх үгүй шүү дээ. Айгүй мундаг. Харин ч холоос ирсэн оролцогчд мань илүү одоо илүү ависта байна. Манайхнаас уу? Аа манайхнаас биш ээ яах вэ? Энд тийцхээр тий. Зарим нэгтэй тий. Тэх мэдчилнэ гэдэг юм уу гэдэг шиг байдаг. Тий ялч чуу нэг юм одоо тий сая өөрөө чи асууж байгаа асуулт бас л нэг юм цаана нэг юм хардлагын маягтай тий. Яг юм юу гэж байна. Тийм байх. Би хэлсэн шүү дээ. Манай томчууд ч гэсэн өөрсдөө хэлдэг. Тэрний үүхээр урлагт арын алга гэж байхгүй. Яах юм бэ?
тэр хүнийг од болохын төлөө нэг дараг байдаггүй л байхгүй. Тэр хүн хэн од болох вэ гэхээр үзэж байгаа зэрэгтэл байхгүй. Тийм учраас арай ял гэж байхгүй. Аа, universe байсан гэсэн надад жил ирэх тусам улам л чанар чаал сайжраал а оролцогчдын одоо ирж байгаа газруудч гэдэг юм аа. Өнгөрсөн жил тэрний өмнө хичээлээ Америкаас, өмнөд Африкаас. За тэгэл урд хөршөөс маань хойд хөршөөс маань гэдэг юм уу. Ингээд олон улсын оролцогч зөндөл оролцсон. Бүрэдэд UBS Music суваг гардаг. Тийм учраас бас одоо Орос хэл дээр шууд нэвтрүүлэг явуулж байна. Тэгээд Бүрэдэд одоо Universe байсан сонгос намыг бас үздэг учраас оролцогчдод маань ихний нэгдүгээр шатндаа яг бичлэгээр одоо дуулалтаа ирүүлээд тэгээд тэнцэх юм бол нааша бас Монгол руу ирээд уран бүтээл одоо шалгуулалтанд оруулах тийм боломжтой байдаг. Тэгээд Бүрэдэд өөх хотод илүү дээ Universe байсан сонгос наадам бас яг тэнцхийн үзэгчдэд ар түмэнд зориулагдаж бас зохион байгуулагдчихсэн гэсэн. Аа зөв зөв. Өнгөрсөн жил билүү. Өнгөрсөн жилийн хувьд Universe байсан сонгос наадам одоо нэг юм cover нь шүү дээ тий. За cover зохион байгуулагдаад тэндээс үлдсэн шилдэг бүхтүүд ирээд одоо оролцох эрхээ одоо авч яана гэдэг талаараа ч юм уу тий. Аа тийм ч юм бас тийм бол тийм. Гадны улсаас ирж байгаа дуучдаа Бүрэд гэж ин тий. За яг Бүрэд нь ингээл тэндээ юм шалгуулаад А Монголд ирлээ, шилдэг хорон үлдчихлээ, магадгүй зарим төрүүллээ. Тэгээ яг хуу гадны дуучт нь. Гадны дуучны энэ үлдээд уран бүтээлээ төрүүлж бас болно. Буцаад эх орон дуучид бас уран бүтээлээ төрүүлж бас болно шүү дээ. Тэр чинь хамгийн гол нь бид нар энд одоо төрүүлэн гаргаад өглөө тэрийг яаж өөрөө хөгжүүлэх үү, хөрсөн байхад одоо яаж цэцгэлж ургах вэ гэдэг тэр хүний л амжилт уран бүтээлээс шийдэгдэх асуудал л та. За төрүүлвлээ. За тэгээд 25 үлдчихлээ. Тэгээд цаашаа та нар өөрсдөө мэдээл гэдэг. Адоо мэдээч чи яста хийцээ юм байна. Наа төсөл нэвтрүүлгүүд байгаа штэ. Яг ингээл шалгуулт дууслаа. Нараас нь одоо ганагийн төрөн зөндөд дурдсанаас төсөл нэвтрүүлгүүдээр оролцуулаад бүгдг нь ямарч ийсэн аваад үргэлжлүүлээд уран бүтээлэг нь бол үргэлжлүүлээд төсөл нэвтрүүлгүүдээр оролцуулаад одоо баярын өмнө амсгалтай ч юм уу. Аа тий нэг зүйлийг бас нэмж хэлэх ойлгох. Яг би энэ дээр нэг бодолтой байл да. Анх би ингээл UBS ингээл Universe Best Song дарангуут нь 25 юм уу эсвэл шилдэг 5 мовд үлдээл эсвэл төрүүлчих юм бол ингээл шууд дуучин болол те бол даах шиг ч юм уу те ингээл олны дунд гараал нэг дор шууд 5 дуу гаргаал цомог гараал ингээй авчих юм болов гэж бодсон. Юу л хүмүүс ингээд төсөл нэвтрүүлгээр ороод Мартин намнаар сайн байцгааны үүднээ те Universe Best Song гэж шилдэг оролцох гэж ингээд дуулах юм уу? Universe Best Songs надам шилдэг 25 шалгарч үлдээд бол даах шиг болов. Яг би нэг зүгээр зүүрлэл. Тий. Яг орж байгаа хүмүүс ихэнх дэгж бодож байгаа хэлтэ. Дуучин болно би. Монгол улсын дуучин болно. Гоё болно. Ингэн тэгнэ гэж зөндөл юм бодож байгаа. Нэг талаараа яг ч нэг цом гарч ирэх надад UBS эсвэл одоо тэр шоуныхын ч юм уу надад хийж өгөх юм бол. Нэг талаараа өөртөө чадах ингээ холбож чадахгүй байгаа бол эсвэл гадны студиудтай яаж холбож өгдөг? 25-аа бүгд нэг нэг студид өгч тэм. Тэгж болдог юм. Эсвэл тэгдэг юм уу? Тий, одоо ийм байхгүй да. Нэг талаараа хамтын ажиллагаа. UBS телевиз Universe Best Songs наадмын баг хамт олон энэ хүүхдийг ингээл энэ ингээл энэ ингээл энэ. Тэр хүүхд нь өөрөнгө хичээл зүтгэл хүсэл дур сонирхолгүй бол яах вэ гэдэг асуулт гараад ич. Мэдээж 25 дор том ч юм хүсэл мөрөлдөлтэй л байх хэрэгтэй. За тэгээд цааш нь уран бүтээл хийх. Аха. Тий. Хүсэл сонирхолгүй бол яах вэ? 1000 UBS телевиз ингээл ингээл энэ ингээл энэ ингээл энэ. А тэр бол бас ондоо асуудал болоо явчих шүү дээ. Хэцүү. А студиудтэй тэр төргөө ерөнхийдөө аанда гэдэг шиг хүүхдүүд маань өөрсдөө холбогддог. Студиэс маань ерөнхийдөө яг за нэг продюсинг хийчихье гэдэг хүмүүс маань бол өөрсдөө инээс байсан гэсэн наднаас бид бүхэнтэй холбогддог. За энэ хүмүүсийн хавцсад шүрмсийг дугаар энд ямар хөө имэрхүү гэсэн зүйлүүд бол байдаг. Нэг зүйлийг л би хэлэх хэрэгтэй юм шиг санагдаад байна. Тэр нь юу вэ гэхээр амжилтын төлхөр ингээд өөрөө татгацсан байх аа. За тэрийг мэдхгүй. Тэрийг олж харахгүй. Тэ? А тэгээд тэр хүүхд болохоор тэр түлхүүрээ гаргаж ирээд нөгөө нэг хаалга руу хийгээд онгоох хэвчээ. Тэр онгоолгох арга зам аргачлалын магадгүй тэр хаалгыг нээгээд өгсөн байхгүй юу? Өгж байгаа байхгүй юу? Universe байсан гэсэн юм. Зарим нь тэр яг хөө би ойлгохдоо өөрөө чинь асуумаар юм л да. Тэр түлхүүрийг атгацсан байгаа тий. Арга замыг нээгээд өгсөн байна шүү дээ. Арга зам олсон уу? Олдог байх үүтэй. 2011 он. Уран бүтээл хийж байна уу? Уран бүтээл одоо ялцчихгүй
энэ их ажил яаж уур гэдэг шиг одоо төсөл нэвтрүүлэг маань эхэллээ. Ялцчихв. Амжилт хүлтэй. Тийм. Уучлаарай би хоёрын зэрэг хийж асууя. Яг буруугаар битээ өдр. Чамайг би дуулахыг сонсбор ингээл хүмүүс чамд саналаа өгсөн байх. Шүүгч чам дуучин болохгүй саналаа өгсөн. Тэнгүүд би завгүй байна. Би сэтгүүлч ямар ингээд яваад байгаа. Яг үүтэ энэ болохоор зүгээр одоо жишээ нь миний хувьд нача өөр хүмүүс өндөө байгаа шүү дээ. Шилдэвэрэнд дуулцсан. Бурам бүтээлээ хийж байна. Чуур ажиллаа хийж байна. Тэ? А яг тэрний айдалаар нэг айдал нь би байхгүй. Одоо яг өнгөрсөн 2 жил өнгөрсөн 1 жил гэдэг юм уу? Миний он жил биш байсан. Байна. А би нэгэнт ихлүүлсэн нэг ажил тэр нь юу вэ гэхээр хөтлөгчийн карьер. Би тэрийг бас халтурдж болохгүй. Би энийгээ бас нэг энэ талд хүч үзэж байгаа юм чи би энэрүүгээ би анхаарлаа хандуулад би хоёр юм зэрэг хөөе хоёр тула зэрэг хөөсөн хоос оцорно гэдэгч би хоёр юм чанаггүй гэдээ яхан би нэг нь ихлээд барьж аваад би энийг бас нэг шүүсэн шахаад нэг жоохон харчмаар шүү дүр дүмгэн гэдэг юм. Тийм учраас би 2012 оны 12 дугаар сарын яг нэгний өдрөөс би бизнес сугдлыст ажиллаж эхэлсэн. Өнөөдрийг хүртэл ерөөхдөө яг хөтлөгч хүн яаж болох вэ? Хөтлөгч хүн гэж хин бэ? Юу хийж яах вэ? Гэдэг талаар ажилласан гэх юм уу. Магадгүй миний төлөвлөгөө нь 2015 оны 2 дугаар хагас. За яг нөгөө нэг 2011 наад минь шилдэг оролцогч гаан эрдэнэ гэж хүн хэлсэн. Уран бүтээлийн одоо онцлог эхлэх нэ гэж бол харж байгаа. Хов хүн. Төгсөн болсон биш. Хөтлөгчийн ур чадварыг бүрэн эзэмсэ. За одоо дуулах чинь. Тэмцээн төрүүлэхээр гадны улс миний мэдхийн. Гадны улсад очиж нэг хамтлаг дуушин тоглолт үзтэг. Миний мэдхийн Beyoncé үзчихэл өөр хүн нэг үзчихсэн. Тийм үзсэн шүү дээ. Тэ. Rihanna Britney Spears. Тэгээд өөр чинь юу байдаг вүлээ? Grand Prix шагналын. Гадны улс оронд мэрэгчлэрээ суралцах эрх өгдөг. Аа, би ийм байдгүй бол гэж бодсон байхгүй. Байдгийн биш. Хэдэн жил сурдгаа? 4 жил сурдаг байсан. Цэлмүүн бол төгсөөд ирсэн үү? Цэлмүүн тэрэнд сураагүй шүү. Сураагүй. Яг одоо сурж байгаа дуучт нь хэм. Төгс 2012 оны Grand Prix шагнал. Аа, 13 оны Эрдэнэ цэцэг 13 оны Grand Prix Эрдэнэ цэцэг. 14 оны гişүг дөрөн одоо 3 сард явж байгаа. Өргөх холбоонд хоорондоо хайр ярамаас болж байна. Хайр ярамаас болов уу? Бос юм биш үү? Ч юм уу эсвэл хөтлөгч нь хоорондоо хөтлөгч нь оролцогчтойгоо хайр ярамаас үүсгөө. Тийм зүйл ер нь түүхэнд болсон уу? Түүхэнд. А бид зургийн хувьд бол тийм бол байгаагүй. Тийм тэрийг бол өмнө хүн хоёр хүнд байсан юм аа. Байсан байсан тийм. Бас. Тэгээд надаас асуулт явах тийм болж байгаа шүү дээ тийм. За зургийн яваад тийм интернет орч чаддаг юм байсан бол тохойд одоо бас үзчихлээ юм гэх юм. Одоо л хамт байгаа юм. Аа, одоо хамт байхгүй хаа. Тийм байна. За, за, за. Universe байсан одоо бүртгэл явагдаж байгаа. Хүмүүс яаж бүртгүүлэх вэ? Хаана очих вэ? Universe. Хэдэн орн утгад дээр эсвэл бүртгэлийн юу явж пост хийж байгаа юм? Үгүй ээ. Бүх одоо бүртгэл бол яг Universe лид дээр явагдаж байгаа. Тэгээд хөдөө орн утгийн оролцогчид маань харин одоо нэгдүгээр шатанда бичлэгээр оролцох боломжтой. Аа, өнгөрсөн жил тийм байл уу? Өмнөх жилүүдэд гадны оролцогчид маань тэгчихсэн. Аха. Энэ жил бол орон нутгийн оролцогчид ч гэсэн бас тэгэх боломж олгож байгаа. Энэ ч бас их зүгээр юм байна шүү дээ. Нас бол 16-аас эхэлж байгаа тийм. 16-аас дээш хамаагүй байгаа. Шилдэг 25-д үлдсэн оролцогчдоос олон танигдсан хамгийн өндөр настай нь хэн бэ? Хамгийн бага настай нь ямар? Хамгийн бага настай нь 16 настай хүн. Аха. Яг одоо уран бүтээлээгээд олон танигдаж байгаа. За 16 настай тухай үед 16 настай гэсэн. Одоо ингээд нэг 100 хүн хэдэн хүний чинь ингээд одоо бодох гээд байна шүү дээ. Та нар ингэж яах чинь манайс яах юм бэ? Хэшиг талаа маань 17 молотой байсан нь. Оо тийм үү? Байсан шүү дээ. Тийм. 11 одоо 4 жилийн өмнө ч одоо л 20 гэрцсэн. Тэгэхээр тухай үед бол бас сэлмүүч гэсэн нэрээр баг тийм байсан баг шүү дээ. Сэлмүүч чинь 16-атаа грампри авчихсан баг шүү. Тийм. Миний жоохнууд нь бол тиймэрхүү байсан баг тухайн он жилүүд дээ шүү дээ. Одоо 6-7 жилийн өмнө юм яриад байна. Өндөр насны өстой мэдхгүй. Тийм ээ, насын асууж харьцуулж тоо. Өндөр жаргалэгч биш магадгүй. Таарч ийс авир билээ. Томон жилийн түүх юм гэдэс тийм нэг л ажилла. Шилдэгүү дотроос шүү дээ. Одоо яг уран бүтээлээ эд төрж байгаа. Аа, за за, тийм ээ тийм. Та хоёрын зүгээс нэмэлт мэдээлэл юу вэ? Нэмэлт мэдээлэл бүртгэл одоо яг хүн маргаш хүрэх дуусах гэдэг. За, энэ жил зочин ажиглагч а орж ирж нэмэгдэнэ. Тэгээд тэрний ямар хүмүүс байх вэ гэдэг нь мэдээж а яруу ярихч би зохиолчтой байдгийм үү те.
ерөөсөө мэдээж урлагийн хүмүүс байна. Тэгээд зочин ажилчдад маань нэг нэгээрээ ингээд өдрө өдрөөр ээлжлэхтэй. Үндсэн ажилчдад маань бол байх юм. Тэндээ нэмэгдэж орж ирнэ гэсэн. Бас л нэг шинэ өөр үүсэг өнгө төрх болж өгнө гэсэн. Тэгээд дээрээс нь шилдэгт үлдсэн 15 хүүхдээ 5 хүүхдийн зохиолчд. 3-3-аар нөгөөд. Тэгээд хувааж авч продюсингийн ажил хийлээ. Одоо яг одоо ингээд продюсер болох нь шүү дээ, тий? Зөв зөв. За, энэ дуу ингээд болох нь яаж болох нь ингээд бас бүхнэлэх юм ин одоо хийж өгөх нь гэсэн талаар бол шүүгчдийн хувьд өөрчлөлт гарч байгаа юу? Муусын үү? Шүүгчдийн бүрэлдэхүүнд өөрчлөлт орж байгаа юм. Өөрчлөлт орж байгаа юу, тий? Орж байгаа. Гэхдээ хин хин байх нь вэ гэдгийг тий нууцлж байна. Ахаа монгол хэлэндээ муу. За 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 маш их баярлалаа. Бидний урилгыг хүлээж авсанд үзэгчтэй Universe Best Song нэвтрүүлэг маань удахгүй ирэх гэж байна. За 22-нд бол нөгөө бүртгэл дуусах юм байна. За энэс өмнө бас амжиж бүртгүүл өрөө залуучуудаа үзэгчтэй ингэ зөвлөх байна. За өнөөдөр бид миний урилгыг хүлээж авсан та бүхэнд маш их баярлалаа. Маш их баярлалаа. Өрсөнд баярлалаа. Enjoy the free.